Цагаан шүдэн Баатар, атгадаг Тамжид нар үзэмчин бараг хошууд руу довтолсон нь. Овс аймгийн Хяргас сумын уугуул Сэмждийн Дамдин пүрэв хэмээх 60 гаруй насны өвгөн арга халахын шилийн сайн эрчүүд ном гарсанд талархал дэвшүүлэхийн зэрэгцээ. Дэйхэн үед нутаг орондоо алдартай явсан шилийн сайн эр дөрвдийн цагаан шүдэн Баатар гэгчийн тухай хүүрнснийг толилуулъя. Ардын хувьсгалын үед Дөрвөд Далай хааны Зоригт хааны хошуунд цагаан шүдэн Баатар хэмээх сайн эр амьдарч байсан юм. Энэ эр ядууст буян үлдэж, баяд ноёдод өш хонзон зангидж явсан байдаг. Баатар хар нялхаасаа ядуу зүдүүгийн зовлон амссан болохоор энгийн ардуудын зовлон зүдүүрийг алган дээрээ тавьсан юм шиг мэдэрдэг байсан гэдэг. Тэрбээр Туваагийн талаас ихэвчлэн адуу мал хөөнө. Алс холын аймгаар алгасан давхиж баяд ноёдын адууг хөөж, нутгийн ядууст тарааж өгнө. Шинийн 15-ны тэргэл сартай шүн буюу 25-ны сар битүүрх үеэр нутгийн олон сүү хөөрүүлж тогоонд загсаагаад гэрийн бүслүүр дуртгуулсан сарвал хавчуулдаг байж. Баатар шүн адуу мал авчирч өгье гэсэн айлынхаа шонд хэд хэдэн саймар уйж орхиод гэрийн бүслээрээс бэлдэж орхисон уртгуулсан сарвалыг авч тогоотой сүүгэн дуустал уучгаад явдаг байсан гэдэг. Түүнийг харанхуй шөнөөр таньж ядах юмгүй. Яг л адууных шиг том цагаан шүднүүд нь харанхуй шүн одод анивчих шиг гэрэлтэж байдаг болохоор түүнийг нутгийн ардууд нь цагаан шүдэн хэмээн нэрийдэх болжээ. Цагаан шүдэн Баатар хаа газрын сайн эрстэй уулзаж нөхөрлөж, хол нутгийн сайн эрсийн эд барийг таньж мэдэрнэ хэмээн хэдэн сараар үзэгдэхгүй алга болчихдог байж. Энэ үед нь нутгийн ардууд үнэхээр үнчирч баяд ноёдын дарангуйллыг жигсэн зөвүүцэж, цагаан шүдэн Баатарыгаа санаж мөрөөдөн дуу хүртэл зохиож байсан түүхтэй. Жишээ нь таван давхар тагийг даваад гардаг нь хонголцуур зээрдээ. Талын таван овоондоо мөргөөд морддог нь цагаан шүдэн Баатараа гэсэн бисрэг уртын дуу зохиосон байдаг. Энэ дууг Увс нутгийн зарим хөгшин өнөөдөр ч гэлээ аялжил суудаг юм. Баатар нэг удаагийн шилрэлтээр ховдоор дамжин Шинжаан руу гарчээ. Манер Шинжааны торгууд нарын дунд цагаан буянжаа хэмээх сайн эр байдаг юм гинлээ гэж битүүхэн сураг сонссон байгаа юм. Сайн эр хүний авхаалчтай хэрэг явдал салгуу ноёдод бол эд шидийн гэмэр байдаг. Цагаан шүдэн Баатар төдөлгүй Шинжаанд очиж царай зүс сайхантай, хээрээр гэр хицээр дэр хийдэг, зэрлэгдүү амьдралтай торгуудын цагаан буянжаа хэмээх сайн эртээ уулзжээ. Тэгээд түүнтэй эр хүний нөхөрлөлийн андгаа тавьсан боловч нэг л зүйлд эргэлзээд байж. Тэрбээр эр хүнийхээ зөнгөөр буянжааг эмэгтэй хүн биш байгаа даа гэж сэжиглсэн байна. Төдөлгүй Баатар түүнтэй цуг Шинжааны баячуудын адуунаас хөөхөр болжээ. Тэгээд тэр инхүү бодсон байна. Хэрвээ энэ нөхөр үнэхээр эр хүн юм бол хамт адуу хөөж болох юм. Харин эм хүн байвал түүнтэй цуг адуу хөөж хэрхэвч болохгүй. Шилийн эрийн хямар лундаа унахаас гадна адууны тэнгэр харих үзээ. Тиймээс адуу хөөхөөс өмнө түүнийг шалгаж үзнэн дээр юм гэж шийдээд буянжааг шууд барьж аваад хувцсыг нь хүчээр тайлан хайтал цаадах нь эмэгтэй хүн байх нь дэрэ. Нэгэнт эзгүй хээрийн хоймор эр эмээ тайлж хайтал нэгэнт эзгүй хээрийн хоймор эр эмээ мэдэлцсэн хоёр халуун биеийн жаргал эдэлж улмаар хагцаж салшгүй амрагууд болжээ. Тэгэхдээ хамтдаа адуу хөөж тууж байсангүй. Цагаан буянжаагийн эцэг нь торгууд насан хэмээх чөмөгтэй эрчүүдийн нэг байсан бөгөөд буянжаа хар багаасаа эцэгтэйгээ цуг эн тэндээс адуу найшлуулж явсаар ялдчгүй шилийн эрийн замаар орчихсон нь тэрэж. Эцэг нь ч түүний хар багаас нь эрэгтэй хүүхдийн хувцсаар хувцслаж, сайн эрсийн хэрэг явдал хууч домог ярьж өгсөөр морин дил дээр ассан хүн болгож хүмүүжүүлсэн байдаг. Тэгээд л буянжаа Шинжаан доргуудын нутагт нэр сүрээ цөөрөйтүүлсэн сайн эр гэгдэх болжээ. Хээрээр гэр хицээр дэр хийсэн нэгэн зориг зам өртөө Баатар буянжаа хоёр жирийн хүний амьдралаар амьдрах гэж сайн эрийнхээ тангараг ёсноос хідэнтэй хазааж үдсэн байгаа юм. Тэр бүхэл Шинжааны өөртөө засах эрхийг булаацалтсан хасаг торгууд хятад Чантуугийн өвөр хоорондын дайнд хүртэл оролцож тухайн үедээ л сүрхий нийгэмшиж байсан аж. 1921 оны ардын хувьсгалын дараа зөвлөлтийн хатгаасаар Шинжаанд бослог гаргасан хасгийн тэмцэгчид Гоминдааны цэргүүдэд шахагдаж Монголын хил рүү хөөгдлөө. Зөвлөлтийн талыг баримтлагч Оспаныг чой болсон Сталины шагалтаар тусгайлан хүлээж аваад Монгол орны баруун хязгаарыг хасаг босгочдын түшиц газар болгожээ. Тиймээс Гоминдааныхан дайсныг нь газар нутагтаа орогнох боломж олгосон гадаад Монголын эсрэг тэмцгээр шуударсан ч Мао Зэдуны хувьсгалт айрамд салбартлаа нөдүүлсэн болохоор сэхэл авч чадахгүй байсаар Америк ноёдын дэмжлэгтэйгээр Тайваны арал руу зугтаж очсон байна. Жухам тэр үед цагаан шүдэн Баатар, цагаан буянжаа хоёр Монгол улсын эрх ашигын үүднээс тагнуул хийж Гоминдааны чухал баримт бичгийг доо яманд хүлээлгэн өгч байсан.
Энэхүү гавьяаныхын төлөө цагаан шүдэн Баатарыг Монголын төр олон удаагийн хулгайн хэрэгээс нь цагаатгаж байсан байна. Мөн тэрбээр 30-аад оны үед мөнөөхөл хол нутгийн сайн ирсэн эд биярыг таньж мэдэрнэ хэмээх үзэл бодолтой хөтлөгдөөд Хаах холын Эрдэнэ бишрэлт ван Понцогравдангийн хошуу буюу одоогийн Дорнод аймгийн нутагт очиж тэндхийн шилийн сайн ир атгадаг Тамжид гэгчтэй нийлж өөр Монголын үзэмчин бараг хошуутаас адуу хөөж байсан гэдэг. Дээхэн үед Цэцэн хан аймаг дорн талаараа Эрдэнэ уулаар заглаж хар мөрөн мужийн хөлөн буйртай зах нийлдэг байсан тул Эрдэнэ бишрэлт ван Понцогравдангийн хошууныхан өвөр Монголын шилийн голын үзэмчин хошууныхантай худалдаа 8 хийдэг байжээ. Тэр үед хэл хязгаар энтер гэж байгаагүй учраас иргэд дуртай үедээ л ирж очдог байсан. Ерөөсөө Эрдэнэ бишрэлт вангийн хошууны гадаад харилцаа нь үзэмчин бараг хошуутаас ирэх 8-ачтал байсан юм байна. Харин үзэмчин хошууныхан цаашаа Манжуур хятадтай холбогддог байсан тул нилээд чинээлэг орон нутагт тооцогддог байжээ. Тэгтэл цаг үе өөрчлөгдөж нийслэл хүрээнд ардын засаг мандах үед Эрдэнэ бишрэлт вангийн хошууг 1924 онд Хурал Баян уулын хошуу гэж нэрийдээд засаг захиргааг нь тогтоосон байна. Хэдий ардын засаг мандаад нилээд хэдэн жил болсон ч монголчууд Шилийн гол аймагтай харьцсаар л байлаа. Гэтэл уг хошууны дарга нь ард иргэдээ гинэтхэн үзэмчин хошуунд зорчихыг нь хориглоод улмаар хэл хязгаараа хамгаалах талаар асуудал дэвшүүлснээр цаг төрийн байдал илт чангараад ирсэн гэдэг. Харин энэхүү шийдвэрийг ард иргэд нь таагүй хүлээж авсан нь хоёр үндсэн шалтгаантай байлаа. Нэгдүгээрт гэвэл уг хошууны иргэд Богд хаан тулс дахин сэргэхэд өвөр Монголоос дагаар орсон үзэмчин баргууд байсан юм. Хоёрт тэдний хамаатан садна нь Шилийн гол аймагт үлдчихжээ. Гуравт гэх юм бол Хурал Баян уулын хошуу нь үзэмчин хошууттай эдийн засгийн нэгт холбоотойгоос гадна тэдэнгүүгээр оршин тогтно гэдэг хэцүү байв. Үүнийг шинээр байгуулагдсан хошуу дарга огт тооцохгүйгээр гадны хүмүүсийг нааш цааш нь зорчуулахгүй тулд харуул хамгаалалтаа юу юуг л чангалаад эхэлсэн байна. Энэ нь үзэмчин баргуудад таалагдаагүй учраас өвөр Монгол руугаа нүүх нь ихсжээ. Харин ардын засгаас энэхүү асуудалд анхаарал тавьж олон тооны ухуулагчтай ард иргэдийн дунд оруулж ажилуулснаар урагшаа хөврөх ихнүүдлийг төр зур зогсоожээ. Мөн энэ үед өвөр Монголын Шилийн гол аймаг хэл хязгаараа чангалж эхэлсэн. Учир нь Ар Монголын шилийн эрчүүд тус нутгаас адуу мал хөөж туух нь эрс ихссэн бөгөөд үүнд цагаан шүдэн Баатар атгадаг Тамжид нар гол үүрэг гүйцэтгэж байсан. Ямар сайндаа л тэр үед монголчуудын дунд баргуудын адууг хөөлөөдөө гэсэн дуу хүртэл гарч байж 1930-аад онд барга үзэмчин хошууны иргэд малаа дотогшин хумих үед 1000 гаруй адуу үхрийг нь цагаан шүдэн Баатар тэргүүтээ 5-6 шилийн сайн ир гэгэн цагаан өдөр туугаад явчихсан гэдэг. Тэгмэгцэн баргууд тэдний араас зэвсгэлэн хөөсөөр хил дээр ирэхэд нь хилийн зэргүүд өөдөөс нь бууджээ. Энэхүү асуудлаас болж барга үзэмчин хошууны ноёд Хурал Баян уул хошууны даргад гомдол мэдүүлэхээр илч илгээлээ. Гэвч энэ илчийг Монголын хил хамгаалагч нар огт тоолгүйгээр зодоод л хөөгөөд явуулчихжээ. Харин тэрхүү адуу өхөр нийлсэн 1000 гаруй малыг тус нутгийн иргэд хувааж авсан бөгөөд хошууны даргач бас хуваа хүртсэн гэдэг. Төдөлгүй үзэмчин хошууны хідэн хулгайч нар нийлж Ар Монголоос олон тооны адууг нутаг руугаа хөөжээ. Хил хамгаалж байсан цэргүүд 4 хулгайч адуу хөөж байгааг дэмийл хараад хоцорсон гэдэг. Энэ асуудлаас болж олон арван малчин хошуу ноёндоо гомдол мэдүүлжээ. Аргагүй байдалд орсон мань дарга урд нь өвөр Монголоос адуу хулуулж ирсэн цагаан шүдэн Баатар тэргүүтээ шилийн эрсийн толгойг нь эргэтэл загнаад малчтын адууг олж ир гэж тушаажээ. Баатар Тамжид тэргүүтээ 5 шилийн эр маргааш өглөө нь үзэмчин хошуу руу орсон байна. Тэд 2 хоногийн дараа гэхэд барга ноён Дансран гэгчийн адуунаас мөнөөх хайж байсан адууга олж харжээ. Баатар Тамжид хоёр тэдний адуучид дээр давхиад очвол 2 барга эр цай чанаад сууж байж. Тэднийг буугүй гэдгийг нь мэдэнгүүтээ Баатар Тамжид хоёр мориороо дайрч ташуурдаж унгахад бусд нь довтолж бүх адууг нь хамаад нутаг руугаа хөдөлсөн байна. Хагас мянгаад адууныхаа хойноос Дансран ноён өөрөө хідэн хамжилгынхаа хамт нэхэн хөөжээ. Баатар Тамжид нар араасаа нэхэгч хүмүүст гүйцэгдээд ирэнгүүтээ өөдөөс нь захиур буугаар буудаж улмаар Тамжид тэднийг тогтоохоор ганцаараа үлдсэн байна. Дансран ноён Тамжид руу буудахад тэр үхэдхийн унжээ. Сум түүний зээжийг нийт цохиод гарсан тул амнаас нь цустай хөөс бүргэлж Дансран ноёнч хүн алчгасандаа бантаад адууныхаа араас нэхэхээ болж нутаг руугаа буцаж. Үүнээс хойш олон арван үзэмчин айл амьдрахын эрхэнд өвөр Монгол руу нүүсээр байсан бөгөөд 1935 онд энэхүү их нүүдлийг Монголын төр цэргийн хүчээр арай гэж зогсоож байсан түүхтэй. Цагаан шүдэн Баатарын хувьд дотны анд атгадаг Тамжидаа буудуулж өгсөний дараа шилийн сайн ир буу шийдэмтэй холбогдож ёстой болохгүй юм байна да.
Бугуйл залам чөдөр ногт ганцглаад явж байхдаа хүнд ч хал балгүй хоолоо олоод идчих байтал би юунд ингэж цахиур бууны тасгийг чимээнд тарчилж явах болов доо. Ерөөсөө л нутгаадаа бараад ий химээгээд дөрвөд Далай хааны зоригт ханы хошууруугаа буцаад хөдөлжээ. Үүнээс хойш түүний сураг дахин гараагүй юм гэдэг.